Эрүүл мэнд эрч хүчийг дээдлэгч Golden Gem. Чихрийн шижинтэй хүмүүст зориулсан хоол болон хөдөлгөөний хавсарсан эмчилгээний хөтөлбөр хэрэгжүүлж эхэллээ. Амьдралын буруу хэм маягаас үүдэлтэй хэд тархалт болон чихрийн шижин өчнөөс үрдсэн сэргийлэг хамгийн найдвартай арга бол эрүүл хүнс эрчимтэй дасгал хөдөлгөөн юм. Тиймээс та өөрийн сайхан хэмжээгээ насан туршдаа хэвийн хэмжээнд нь барьж чадна. Эрүүл хүнс идэвхтэй хөдөлгөөний үр дүнд би өөрийн сахарын хэмжээг тогтмол хэвийн байдал барьж чадж байгаа. Golden Gem-тэй хамтран чимээгүй дахлын эсрэг тэмцэцгээе.